Байцгаана уу хүндэт эцэгчүүдээ та бүхэндээ намрын адаг хар нохоо сарын 22-н хөхөгчөн өхөр өдрийн мэнд хүргэе. Авид тануулах хичээл заах эцэгчүүдэд зориулсан видео зөвлөмж хичээлийн төгсгөлийн хэсгийг хүлээн авч үзнэ. Зөвлөлийн тэмдгийн дараа бид Ц авины тухай үзнэ. За Ц авиг хэлэхэд хэрхэн дуудагдах байдлыг сонсцгоё. Ц. За Ц уруудын биш хэлний урдуур дуугүй чанга хамжих гэвүүлэгч юм аа. За Ц авиг хэлэхэд таны хэл дээд шүд болон хатуу тагнаад хурч хамжиж хэлэгддэг. Монгол хэлэнд ямагт хатуу хэлэгдэх 3 гэвүүлэгчийн нэг нь Ц гэвүүлэгч юм аа. Ц авиг хэрхэн бичих аргачлалыг үзүүлье. Ц. За бичиж хавцтай амдаа хідэд явал илүү тогтоогдох бах. Жижиг Ц. За цам гэдэг чи. Цам. За бүгдээ энэ зурагнаас Ц авины хэрхэн дуудагдах байдлыг ажиглаарай. За жишээ өгүүдийг уншъя. Цус, сүс, богц, цаа, буга. За богц гэдэг маань арьс ширээр хийсэн эмээл дээгүүрээ хоёр тийш тэгнэн тавих сав буюу цүнхийг хэлж байгаа. За цаа буг гэдэг энэ үгэн дээр тогтож ярилцъя. За бид өмнө нь Г авины тухай ярилцаж байхад Г авиа хоёр янзаар дуудагддаг тухай үзсэн байгаа. Тэгэхээр хоолоон гаагаар хэлэгдэж байгаа энэ буг гэдэг үгэн дээр бид хүүхдүүдтэй тайлбарж хэлэхдээ хоолоон гаагийн ард хэрвээ урт ичгээр ихсэн нөхцөл залгах юм бол эр үгийн И бичин, харин хэлний Г-ийн ард эм үгийн И бичин гэдгээ сануулад яваарай. Тухайлх юм бол багын багш, багын явдал гэхэд эр үгийн Итэй бичин. За багийн ахлагч, багийн дарга гэхэд эм үгийн Итэй бичдгээ санаарай. За үүнтэй нэгэн адил аймгийн, нутгийн, засгийн гэдэг үгэнд хоолоон Г биш, хэлний Г-гээр төгсөж байгаа учраас эм үгийн И дагуулдгийг санаарай. За дэлгэцэн төгөлдөх үгийг уншаарай. За дэлгэцэн төгөлдөж байгаа өгүүлбэрийг дагаад уншаарай. За Ч гэвүүлэгчийн тухай ярилцъя. За Ч уруулын биш хэлний урдуур дуугүй чанга хамжих гэвүүлэгч юм аа. За Ч авиг бичиж. Агаар дагуулад харж байгаарай. Ч жижиг Ч. Ч. За хайч гэдэг бичиж. Хайч. Ч. За бүгдээрээ навч гэдэг үгэн дээр Ч авины хэрхэн дуудагдах байдлыг сонсъё. Навч, навч. За энэ дуудлага Ч гэсэн энэ дуудлагыг сайн сонсоорой. За өгдөж байгаа жишээ өгүүдийг хамтдаа уншъя. Цан, чан, дуулга, чуулга, чандаг. За дараагийн өгдөх 4 жишээг дэлгэснээс хараад уншаарай. За чандаг гэдэг үгийн тухайд бүгдээрээ ярилцъя. За энэ чандаг гэдэг үг маань язгуураараа байгаа нэр үг байгаа. Тэгэхээр зэрэг бид энэ хичээлдээр язгуурын тухай ойлголтыг ярилцахгүй бол хүүхдүүд маань язгуурын тухай мэдэхгүй байгаа хаа. Тэгэхээр зэрэг үгийн гол утгыг хадгалж, үгийн бүтцийн өмнө байрлаж байгаа энэ утгад хэсгийг язгуур гэж хэлдэг. За зарим жишээг өгье. За тухайлбал самн гэдэг үгийн язгуур нь сам, хөрөөд гэдэг үгийн язгуур хөрөө, хадлан гэдэг үгийн язгуур хад, эмч гэдэг үгийн язгуур нь им юм аа. За язгуурын дараа залгуур залгахад шинэ үг бүтэж байх юм бол энэ залгуурыг нь болохоор бид дагвар гэж хэлдэг. А хэрвээ шинэ үг бүтэхгүйгээр тухайн үг хувирч байх юм бол энэ бүтээгрийг болохоор зэрэг нөхцөл гэж хэлдэг. Тэгэхээр залгуурыгаа дагвар нөхцөл гэж хоёр ангилдаг гэдгийг санаарай. За би дараа жишээн дээр дахиад тайлбарлана. Тэгэхээр та бүхэн дахиад ажиглаарай.
За өгдөж байгаа жишээ өгүүлбэрийг дэлгэснээс хараад уншаарай. Ирчүүд, бүсгүйчүүд, монголчууд, өсчин, дуучин, малчин. За одоо энэ өгдөж байгаа ирчүүд, бүсгүйчүүд, монголчууд гэдэг үгэн дээр үгийн үндсэн дээр одоо нөхцөл залгаад олон тооны утга илрүүлсэн байгаа. Тэгэхээр бид энэ хичээл дээр олон тооны нөхцөлийн тухай ойлголтыг хүүхдүүдэд өгж болох юм аа. За шинэ үг үсээгүй ганц тооны утгатай байгаа үгэн дээр тухайн залгарыг дагаад олон тооны утга илрүүлж байх юм бол энийг бид нар нөхцөл гэж хэлээд байгаа. Тэгэхээр үс гэдэг үгэн дээр энэ язгуур дээр чин гэсэн дагвар залгаад шинэ үг бүтэж байгаа учраас чин гэдэг энэ залгуурыгаа бид дагвар гэж хэлээд байгаа. За мөн дуу гэдэг нэр үг байж байгаа чин дагвар залгахад энэ мэн дуучин гэсэн энэ мэргэжлийн нэр үс шинэ үг бүтэж байгаа учраас бид дагвар гэж хэлж байгаа гэдгийг санаарай. За чандаг гэдэг үгэн дээр дараалан орсон 3 гээгүүлэгчийн 3 дугаар гээгүүлэгч нь хоолоон га байгаа учраас өмнө нь их шиг өчтөг. За энэ чандаг гэдэг үг маань язгуураар нь байгаа нэр үг юм аа. Тэгэхээр зэрэг язгуур нэр үгэнд за энэ чандаг гэдэг үгтэй төсөөтөө тарваг, чогчго, зулцэг, хундаг гэх зэргийн эдгээр үгсүүдэд хоолоон гагийн өмнөх тэр богино балархаа ишгийг хизээч гээж өчөхгүй гэдгийг санаарай. Чандаг гэдэг маань өвөл цагт цав цагаан зун бор хүрэн зүстэй болдог нэгэн зүйлийн туулайг хэлж байгаамаа. Чи авины дараа бид зэ гээгүүлэгчийн тухай ярилцах юм аа. За зэ гээгүүлэгчийн дуудлагыг сонсцгоё. Зэ. За зэ уруулын бус хэлний урдуурах дуутай сул хамжих гээгүүлэгч юм аа. Зэ авины хэрхэн бичих байдлыг харуулъя. Зэ. За зураг гэж бичье. Зураг. За монгол хэлний хатуу хэлэгддэг гээгүүлэгчийн нэг нь зэ гээгүүлэгч байгаа. За хатуу хэлэгдэж байгаа эс, цэ, зэ гээгүүлэгч ямагт зөөлөн хэлэгддэг жээч, ишгэлсэн 3 гээгүүлэгч байдгийг санаарай. За өгдөж байгаа жишээн дээрээс бүгдээрээ аль нь гар цохирлын гарц, аль нь гарц гомын гарцны гарц, аль нь гарч орохын гар вэ гэдэг энэ гар гэдэг үндсээ гэдгийг ялгаарай. Гарч, гарц, гарц. За дахиад хэлье. Гарц, гарц, гарч. Зэ авины дуудлагыг дараах жишээнээс хамтдаа сонсъё. Зам, зам, зүү, зүй, зарга, чарга. За дараа нь өгдөх 6 үгийг дэлгэснээс хараад уншаарай. За зарга гэдэг үгийг бүгдээрээ эргэж харцгаая. За зарга гэдэг маань харилцсан, заалцсан тэмцлийг хэлж байгаа. За энд дараалж орсон 2 гээгүүлэгчийн 2 дугаар гээгүүлэгч нь хоолоон га байгаа учраас хоолоон гагийн өмнө их шиг бичихгүй. За бид энэ авиг ярихад энэ тухай ярилцаж байсан. За энэ авиг дараалж орсон 2 гээгүүлэгчийн 2 дугаар гээгүүлэгч нь энэ хөлний өдрийн энэ байх юм бол өмнө нь их шиг бичихгүй гэж хэлж байсан. Үүнтэй нэгэн адилаар хоолоон га дээр яг энэ дөрвөн хэрэгжих юм аа. За жишээ өгүүлбэрийг дэлгэснээс хараад уншаарай. Ж гээгүүлэгчийн тухай ярилцъя. Дуудлагыг нь хамтдаа сонсцгоё. Ж. Жүрч. Жүрч. За Ж уруулын биш хэлний урдуурах, дуутай сул хамжин хэлэгдэх гээгүүлэгч юм аа. За Ж авины хэрхэн бичих аргачлалыг харуулъя. Ж. За бичихтэй үсгийн өндөр, өргөн, налалт зэрэг байдлыг ажиллаад яваарай. Жижиг Ж. Ж. За ээж бичиж.
ээж. За өгдөж байгаа зургнаас Ж авианы үгийн эхэн дунд адагт хэрхэн дуудагдж байгаа байдлыг бүгдээрээ ажиглаарай. Ж, Т, З, Ч, Т авианы эсрэгцүүлсэн жишээнүүдийг өгье. За сонсоорой. Аж, аз, ац, ач, ат. За дараагийн өгдөх 4 жишээг та бүхэн дэлгэснээс хараад уншаарай. Уншсны дараа хэрхэн зөв дуудаж байгааг ажиглаарай. Журам, цурам, жааз, цааз. За одоо өгдөх 5 жишээг өөрсдөө дэлгэснээс хараад уншаарай. За ац гэдэг маань юмны хоёр тийш гарсан салааг хэлж байгаа. За мөн өвс хамж овоолох багжийг ац гэж хэлдэг. За ацаар өвс нуруулдах гэж бид ярьдаг. За ац гэдэг маань хоёр тул гэсэн утгыг илэрхийлдэг. Ац бодол гэж бид ярьдаг. За хаашин ч үгүй болох гэдгийг монголчууд ацсан шалаанд орох гэх мэтлэнгээр ярьдаг. За мөн баруун нутгийн аялгаунд аль үг гэхийг ац гэж хэлдэг. Дэлгэцэнд өгдөх зүүр үгийг уншаарай. За монголчууд хүүхдийг ажил хөдөлмөрт сургахыг энэ зүүр үгээр илэрхийлдэг. Гарчээ, олжээ, өгчээ, дуулжээ. За бид өнөөдрийн хичээл дээр үйл үгийн өнгөрсөн цагийн Ж-Ч нөхцөлийн тухай ойлголтыг хүүхдүүдтэй өгч болох юм. За энд үйл үгийн үндсэнд Ж-Ч нөхцөл залгаж үйл үгийн мэдэгдээгүй өнгөрсөн цагийн утгыг илэрхийлдэг. За тухайлбал баттай хийсэн ярилцлага нийтлэгдэжээ гэсэн энэ өгүүлбэрт өгүүлэгч этгээдээс тухайн баттай хийсэн ярилцлагыг яг өөрийн биеэр мэдээгүй хэн нэгнээс дам сонссон тохиолдолд энэ нөхцөлийг хэрэгэлдэг юм аа. Ж-ийн өгүүлэгчийн дараа бид яа ихшгийн тухай ярилцдаг. За энэ яа ихшиг маань туслах ихшиг гэж хүүхдүүдэд ойлгуулж болно. Яа, е, ёо, юугийн төрлийн үсэг гэж хэлэгддэг. Эдгээр үсгүүд болохоор зэрэг за хэлний дундуур хэлэгддэг е өгүүлэгчийн ард богино ихшиг орсон ийм нийлмэл бүтэц бүхий аваа юм аа. Яа туслах авааг хэрхэн бичихийг үзүүлье. За яа энэ доор ирээд дэшээ гахсаа гэгэрээ. Богино. За яа. За ямаа гэж чи. Ямаа. Энэ авийг ойлгуулахын тулд бид дэлхийд олон жишээн дээр тайлбарлаж ярилцах болно. За тухайлах юм бол за бид хүүхдүүдэд ойлгуулахдаа богино дуудагдж байх юм бол яг яа авийг дангаар нь бичнэ. Өөрөөр хэлбэл энэ мэн өөрөө туслах ихшиг байгаа. Ихшиг гэсэн бүтцтэй байгаа учраас дангаар нь хэлэх ёстой гэж ойлгуулж болох юм. Харин яа аваа уртаар дуудагдах нөхцөлд яагийн ард дан ихшиг бичнэ. За дан а ихшиг бичиж өгнө. Хос ихшиг дуудагдж байх юм бол яагийн ард хос ихшиг игийн хос ихшгийг бичнэ гэдгийг ойлгох хэрэгтэй. За жишээн дээр ажиллацгаая. Ярах. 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 Ям. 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 Мегмар. Бэло. Нягт. За энэ мегмар гэдэг үгэн дээр нь нэлээд тайлбарлаж ойлгуулж хэлж өгье. За тухайлах юм бол мегмар гэдэг үгийг хэлэхэд зөөлрсөн эмийн дараа богино а их шиг дуудагдж байгаа. Яг энэ нийлц байгаа юм. Энэ гэгүүлэгчийн авааны нийлц. Өөрөөр хэлэх юм бол миа гэдэг энийг бичихтэм аагаар бичих юм бол магмар болчдөг, игээр бичих юм бол мегмар болчдөг. Тийм болохоор зөөлрч хэлэгдэж байгаа эмийн ард орж байгаа богино их шиг. Тэгэхээр энэ бүтц маань миа гэсэн энэ дуудлага болж байгаа. За ярих гэдэг маань эвдрэх, бодрох, үерх гэсэн утгатай.
За энэ ям гэдэг үг маань адуу зэрэг битүү төрөйдөнд тусах халдвар төвчнгийн нэр юм аа. Өгдөж байгаа жишээ өгүүлбэрийг дэлгэцнээс хараад уншаарай. За, дэлгэцэнд өгдөх өгүүлбэрийг дагаад уншаарай. Ё авины тухай ярилцъя. За дуудлагыг нь сонсоорой. Ё. Ё. Ёсо. Ёсо. Ё авыг хэрхэн бичих аргачлалыг үзүүлье. Ё. За жижиг ё. Соёл гэж бичье. Соёл. За жишээ өгнүүдээс бүгдээрээ дуудлагыг нь ажиглаарай. Ёсо. Ёсо. Ёс. Ёсо. Гоё. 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 Ёхор. Ёлгор. Ёлын ам. Ёхор. Ёлгор. Ёлын ам. За дараагийн өгдөх жишээ өгнүүдийг дэлгэцнээс хараад уншаарай. За гоё гэдэг маань гоёж чимгэлэхэд хэрэгэлдэг зүйлийг хэлж байна. За мөн хүзөө нуруу хөших өвчнийг бас гоё гэж хэлдэг. Бид хүзөө гоёодох гэж ярьдаг. За гоё дургадаг шүүслэг чихэрлэг амттай олон наст ургамлын нэрийг бас гоё гэж хэлдэг. За ёхор гэдэг маань брэдардын бүжгийн нэр. Брэдууд ёхор бүжиг бүжиглэхийг ёхор хатрах гэж ярьцгаадаг. За ёлгор гэдэг бол бусдаас онцгой, өндөр, нарийн гэсэн утгатай. За ёлын ам гэдэг үгэн дээр бүгдээрээ газрын нэрийн эхний үсгийг томоор бичдэг гэж хүүхдүүдэд тайлбарлаж өгөөрэй. Дэлгэцэнд өгдөж байгаа өгүүлбэрийг уншаарай. Ёо туслах эгшгийн дараа бид хатуугийн тэмдгийн тухай үзэх юм. За хатуугийн тэмдэг бол аваа тэмдэглэдэггүй тэмдэг үсэг. За хатуугийн тэмдгийг бичье. Хатуугийн тэмдэг. За сурыг гэдэг үгийг бичиж үзүүлье. За аваа оронд нь хэрхэн холбож байгаа байдлыг хараарай. За энэ хатуугийн тэмдгээр тусгаарлаж бичиж байна. Дэлгэцэнд өгдөх өгүүдийг дагаад уншаарай. Гари. Сури. Боти. Толти. За өгдөж байгаа 5 жишээг дэлгэцнээс хараад уншаарай. За дэлгэцэнд өгдөж байгаа өгүүдээс та бүхэн ажигласан байх. За гээгүүлэгчээр төгсөж байгаа үйл үндсэнд ёо нөхцөлийг залгахад хатуугийн тэмдгээр тусгаарлаж бичдгийг ажиглаарай. Та аваа таниулах хичээл заах явцдаа тухайн аваа болон өмнөх аваатай холбоотой дадлаг ажлуудыг хэл зүүн ойлголт мэдлэгтэй хослуулан тайлбарлаж хэлж байгаарай. За тухайлах юм бол баяжих агшийн номнууд байвал сайн байхын. За авир мэдийн баяжих гэдэг зохиогчтой монгол хэлний стандартын эзэмшилтийн хянах сэдвүүд гэдэг ном байгаа. Энэ номыг та өөрийнхөө хүүхдийн мэдлэгийн төвшин тохируулад монгол хэлний төвшингөөс нь өсвүүлсэн маягаар хийлгэж болох юм аа. За харин үг нүдлэн тогтоолохдоо болж өгвөл бүлэг сэдвийн хүрээнд өгүүдийг багцлан цээжлүүлэх юм бол илүү үр дүнтэй байх болов. За энд сургууль дээр гэдэг хичээл ороход сургуульд хэрэглэж болох үгсийг үзүүлэнд өгсөн байгааг ажиглаарай. За энэ үзүүлэнг англи хүүхдүүдийн 4000 words
стикер бук зэрэг номнуудыг ашиглаад хийсэн байгаа. За хэрвээ үзүүлэн хийхэд хүндрэлтэй эсвэл цаг зав багтаа бол зурагтай тойлгод Монгол төвлөгдсөн ном байгаа. Түүнийг хэрэглэж болох юм аа. За хэрвээ та тухайн үгийг хэлцүү хувьд алдаатай бичдэг бол Монгол хэлний Монгол үсгийн дүрмийн толийг хараарай. За энд бие осор Ц Дандинсэр нарын Монгол үсгийн дүрмийн тол гэдэг ном байгаа. За энэ 3 он төвлөгдсөн байгаа. За энэ ном одоо нэлээд ховорцсон байх. За ховор номын дэлгүүр, хуучин номын дэлгүүрээр ороод үзээрэй. За монгол хэлний тайлбар тол танд зайлшгүй хэрэгтэй байж болох юм аа. За 2011 онд Монсудар компани хэл зохиолын хүрээлэнтэй хамтран гаргасан монгол хэлний тайлбар тол байгаа. За энэ ном нь манай хэл шинжлээч эрдэмтдийн сүүлийн 20 гаруй жилийн нөр их хөдөлмөр шингэсэн бүтээл юм аа. За эцэгчүүд та бүхэн сонирхоод үзээрэй. За Е-авны дуудагдах байдлыг сонсцгоо. Е. Уй. За Е-авыг бичих аргачлалыг харуулъя. Е. Жижиг Е. Мэдээ гэдэг үг бичиж. За энэ гэрлэгчээр төгссөн үгэнд Е залгахад өвлөний тэмдгээр тусгаарлаж бичдэг. За Е-авны дуудагдах байдлыг жишээн дээрээс бүгдээрээ ажиглаарай. Уй. За Е-ав дуудлага нь богиноор дуудагдаж байх юм бол Е-авыг дангарны чинь хэрвээ уртаар дуудагдаж байх юм бол богино Э гişгийг бичин гэдгийг сануулаарай. Мэдээ. Үгүй. Sorry. За эдгээр жишээг ажиглаарай. За мэдээ үгүй гэхэд гээгүүлэгчээр төгссөн эм үгэнд Е нөхцөл залгахад зөөлний тэмдгээр тусгаарлаж өчөж байгааг ажиглаарай. Харин sorry гэдэг үгэн дээр зөөлрч хэлэгдэж байгаа эр гээгүүлэгчийн дараа Е нөхцөлийг залгахад шууд залгаж өчөж байгааг ажиглаарай. За sorry гэдэг үгийн тухайд болохоор энэ sorry гэдэг маань гээгүүлэгчээр төгсөж байгаа эр үг байгаа. Энэ дээр ёо нөхцөлийг залгахад хатуугийн тэмдгээр тусгаарлаж бичиж байна гэдгийг ажиглаарай. Өөрөөр хэлэх юм бол sorry. За энэ дуудлага нь сорих гэдэг маань хүч чадлыг сорих. За sorry гэдэг сурж уухын sorry гэдгийг ингэж ялгаатай бичдэг гэдгийг хүүхдүүдтэй ойлгуулж хэлээрэй. За өгдөж байгаа үг болон холбоо өгүүдийг дэлгэцнээс хараад уншаарай. За өгүүлбэрийг дэлгэцнээс хараад дагаад уншаарай. За юу туслах хишгийн тухай бүгдээрээ ярилцъя. Дуудлагыг нь хамтдаа сонсцгоё. Юу. За эр үгэнд болохоор юугийн ард уу бичнэ. Уртаар дуудагдаж байх юм бол эм үгэнд болохоор юугийн ард үү бичдэг гэдгийг санаарай. За юу туслах хишгийг хэрхэн бичих аргачлалыг үзүүлье. Юу. За жижиг юу. За юндан гэдэг үгийг бичээ. За носон нэрийн эхний үсгийг томоор бичдэг гэдэг хүүхдүүдтэй тайлбарлаад хэлж байгаарай. Юм. Юудан. Юмчмаа. Юан. За дахиад хэлье. Юм. Юудан. Юмчмаа. Юан. За дараагийн өгдөх дөрвөн жишээ хүснэгтээ сараад уншаарай. За юан гэдэг үгэн дээр утгын тайлбар өгье. За юан гэдэг маань 1271-ээс 1367 оны үеийн Монгол гүрний нэр байгаа. За энэ юан гэдэг маань Хятад улсын мөнгөний нэгжний нэр байгаа. Юан худалдаж авах Юаны ханш гэх мэтлэнгээр
бид ярьдаг. За мөн усны лаг мэлхийг юан гэж хэлдэг. Өгдөж байгаа жишээ өгүүлбэрийг уншаарай. П гэвлэгчийн тухай ярилцъя. За П уруулын хэлний бус дуугүй чанга хамжих гэвлэгч юм аа. За П гэвлэгчийг хэрхэн бичгийг үзүүлье. П. За жижиг П. П. За Парис гэдэг үг бичиж. За авиг хооронд нь хэрхэн холбож байгааг сайн харж байгаарай. Парис. Зарим жишээ өгүүлбэрийг сонсоорой. Парк. Пуужин. Парис. Парк. Пуужин. Парис. Дараа нь өгдөх 3 жишээг уншаарай. Парис гэдэг үгийг унших явцад улс орон хотын нэрийн эхний үсгийг томоор бичнэ гэдгийг хүүхдүүдтэй тайлбарлаад яваарай. За өгдөж байгаа өгүүлбэрийг дэлгэснээс хараад уншаарай. Энд дасгалын зарим хувилбарыг үзүүлье. Ойролцоо болон эсрэг утгатай үгийн тухай ойлголтыг энэ цуглаар бид баттгаж болох юм аа. За П гээгүүлэгчийн дараа бид К гээгүүлэгчийн тухай ярилцах юм. За К гээгүүлэгчийн дуудлагыг сонсороо. К. К. За К бол уруулын биш хэлний хойгуур дуугүй чанга хамжих гэвлэгч юм аа. За монгол хэлний хойгоор хэлэгддэг дөрвөн гэвлэгч байдгийн нэг нь К гэвлэгч байгаа. За бид өмнөх хичээл дээр хэлний хойгоор хэлэгдэх Х, Г, Ин гэвлэгчийн тухай үзсэн. За өнөөдөр К гэвлэгч орохоор эдгээр дөрвөн гэвлэгч хэлний хойгоор хэлэгдэж байгаа. За уруулын 5 гэвлэгч байгаа. За эдгээрээс бусад бүх гэвлэгчид маань хэлний урдуур хэлэгддэг гэдгийг бүгдээрээ санаарай. За К гэвлэгч бичиж. К. К. За кино гэдэг үг чи. Кино. За өгдөж байгаа зургаас К гэвлэгчийн хэрхэн дуудагдж байгааг ажиглаарай. Банк. Кино. Камер. Цирк. Банк, кино, камер, цирк. За дараагийн өгдөх 4 жишээг хүснэлтээ сараад уншаарай. Өгүүлбэрийг дагаад уншаарай. Төгсөлт нь бид Ф авины тухай ярилцах юм. За Ф аваа хэрхэн дуудагдж байгаа гэдгийг сонсороо. Ф. Ф. Ферм. Ферм. Ф бол уруулын хэлний бус дуугүй чанга шүргэх гэвлэгч юм аа. За уруулын 5 гэвлэгчийн тухай бид өнөөдөр үзэж дууслаа. За өмнө Б, В, Им, П гэвлэгчийн тухай ярилцсан байгаа. За энэ дээр Ф орно. Ингээд эдгээр 5 гэвлэгчийг хэлэхэд хоёр уруул нийлж хэлэгдэж байгаа гэдгийг санаарай. За Ф одоо дэсгийг хичээ. За энэ том Ф. За жижиг Ф. Ф. За ферм хичээ. За энэ 45 градусын налалттай бичдэг гэдгээ санаарай. Ферм. Вторт.
Дөрөвтэй О. Номын фонд. Втортой О. Номын фонд. Дараагийн жишээг дэглэснээс хараад уншаарай. Өгдөж байгаа өгүүлбэрийг дагаад уншаарай. За эцэгчүүдтэй хандаж хэлэхэд гадаадад амьдарч байгаа хүүхдүүд маань насны хувьд зөрүүтэй. Тэдний монгол хэлний мэдлэгийн түвшин өөр байгаа учраас энэ нөхцөлд яг таны хүүхдэд тохирсон зөвлөмж хичээл хийх боломжгүй байгаа юм аа. Ихтэн аваа таниулах хичээл заахад тань санаа агууштай байж, их хэлэн сурч судлахад тань багч гисэн хувь нэмэр болох хаваас энэхүү зөвлөмжийг хийсний зорилго орших юм аа. Эрдмийн үйлстэй нь бадран дэлгэрч, эрлийн олдтой нь арвин байх болтугай.